Хот өндөр сувагт тавтай морил бие болготлогч их бод Монгол бүхий гайхамшиг нэвтрүүлгийг хүргэхээр хөтлөгч ганц өх бэлэн болсон байна. Өнөөдрийн дугаарыг аюулгүй байдлын төлөө хамттай авраатай Forward Motors ивент итгэж байгаа. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од өндөр сувгаар болон NTV телевизээр за мөн 83.3 107 хос телефоны од өндөр радиогоор хүрч байна. За өдрийн мэнд гоншаа. За өдрийн мэнд хүргэе. За Монгол улсын 20 дугаар зууны түүх нь те энэ хилмигдүүлэлт гэдэг хар бараан түүх бол айл өрх болгоны хүн болгоны энэ амьдралд нь ямар нэгэн байдлаар хутгалцсан байдаг шүү дээ. Ингээл зүгээр хаяадаа сонсож байхад ярьж болохгүй түүх ярьж байгаа юм шиг санаа зовмоор бис ингээд өмнөөс нь өрөвддөг байхгүй. Хүмүүст ярьдгүй л байсан болохоос ш манай удам сударт нэг номтой лам байсан гэд хөрх ахмадууд маань ярьдаг те. Эсвэл зарим нэг нь болохоор манай хүн цэргийн хүн байсан гэл ингээл ярьдаг. Ер нь бол дийлэгтэй яг тэр 30 оны хилмигдүүлэлтэнд үнэхээр их өртсөн хүмүүс маань бол те бүлэг зүйлээ аваад үзэх юм бол лам ховргууд маань их байсан. Сүм хийдүүдийн маань их шатаасан, ном судар юу гэдэг маш их соёлын үн дурсгалд үе юм шатааж байгаа ш. Дээрээс нь манай тэр Жанрайсаг гэд анхны Жанрайсаг биш шүү дээ. 1911 оны 12 дугаар сарын 29-нд олноор өргөдсөн Богдхаант Монгол улсыг зарлахад ард түмэн нь өөрсдөө хандив өгөөд хамтдаа тэр Жанрайсгийг улан залсан байдаг. Гэтэл тэрийг нь тэр яг хийд мэдийг том дээрэмжих үедээ тэр улсын нөхдүүдтэй аваад алга хийцэн байдаг. Тэгээ араас нь дахиад монголчууд бүр 90 онгоцноос хойш энэ төв ганданд байгаа Жанрайсыг хийж байгаа шүү дээ. Гэх мэтчлэн. Тэгээ дээрэс нь энэ манай бурайдуудыг гэж явж хагаад ер нь хамгийн их хилмигдсэн бүлэг гэх юм бол манай цэргийн зүтгэлтэнгүүд байгаад байдаг байхгүй. Ядчил ингэдэг тэр нөгөө эхний 14 хүнийг бариад 12-д нь цаазаар авах ялыг бөмбөр ногооны тайзан дээрээс хийж байгаа шүү дээ. Тэгэж хийчээд бараг л 77 яг цэргийн юу гэдгийг генерал байд юм уу те корпус камалч гэдэг юм ингээд дийлэнхтэй ийм өндөр албан тушаалтай цэргийн зүтгэлтнүүд 77 хүнээс 72-ыг нь хороосон байдаг байхгүй. Тэгэхээр 5хан цэргийн зүтгэлтэн үлдээж яана гэсэн үг байхгүй. Тэр хүмүүс нь Монголын цэргийн армийг цааш нь удаад аваад явах. Энэ нэг талтаа нэг бослого тэмцэл гаргаж магадгүй үндсэг үс гаргаж магадгүй гэдэг тийм бүлэг болсуудыг ингэж явж байхдаа нөгөө талтаа цэргийн нэгдсэн хүчийг те бас байхгүй болох гээд өөрсдийн удирдлага аялганд доор оруулах гэдэг хэлбэр байхгүй. Тэгээд түүнээс эхлээд манай Дэмэд генералаас ахуулаад бүгд найрамд Монгол ард улсын анхны өрлөг жанжин те Дэмэд генералаас ахуулаад бас хороодог өрлөг жанжнаас марахуулаад тэгээд түүнтэй хамаатуулаад маш олон цэргийн зүтгэлүүд нь алга болгодог. Яг тэдний нэгийн талаар өнөөдөр ярих гэж байгаа. Гэхдээ өнөөдөр бол Монгол бүхий гайхамшиг ярих гэж штэ. Тэгэхээр энэ хүн яаж явж байгаад Монгол бүхий гайхамшиг дотор ороод ирвэ гэдгийг утгагүй тайлбарлая. За тэгэхээр ингэдэг Монголын бэх очир гэж энэ хүн. Монголын бэх очир. Төшөөдгөн аймгийн Дайчинчин вангийн хошуу, одоогийн Булган аймгийн Бугад сумын нутагт Хужирын гол гэдэг газар байдаг. Хужирын гол. Энэ газар 1899 онд ядуу малчин Монголын баг хүү болон төрсөн. Айлын баг хүү байна. Түүний 5 настай байхад нь Монгол, Хятад, манж хэл бичиг мэддэг төрийн төшмөл Галтай гэдэг ийм цолтой те баян чинэлэг энэ Дарамжав гэгч айлд гал голомтой залгамжлуулахаар өвчлүүлсэн байгаа. Тэр айл нь гал голом салгах хүү байхгүй. Тэгэхээр аав нь бол аав Монголынхын хувьд те гэр бүлийн хувьд бол энэ бэх очир хүүгөө өргүүлж чинь энийг ийм айлд. Тэр айл 4 охинтой удам залгах хүүгүй байсан. Тэгээд энэ бэх очрыг энэ айлын удмыг залгаа гэж хүн бэлгэлнэ гэдэг чинь те юу илээ дээ. Ингээд түнд багаас нь яг тэр айл нөгөө нэг зохиосны юу гэдгийг те сурах зүйлсийг нь зааж сургаж өгсөн. Манай уламжлалт энэ ноёдын маань ноён залгуулж байгаа хүүхдүүдтэй бичиг өсгийг өгөхдөө те яадаг вэ гэхээр гэр сургуулийг их төлхөө ашигладаг штэ те. Тэгээд Эрдэнэ номтой тэр нутгийнхаа нэг хүнийг аваачаад ингээд хүүхдүүдэд сургадаг. Тэрний дагуу манай бэх очир гэдэг энэ хүн маань бол багаас монгол бичиг тоо заалгаад ингээд сураа явцсан. Тэгээд тэр үед чинь бичдэг, уншдаг, тоо боддог ч гэдэм үү, ийм хүмүүс төрийн алба залгана штэ. Эсвэл цэргийн алба залгана. Маш хэрэгтэй хүн болчихж байгаа. Ингээ 22 нас хүрээд булганы зүүн төрөө ачууд, бөөрөлжүүд дундтаар нутаглан мал аж ахуй эрхлэн өөрийн хөрөнгөөр өөртөө улааны тахар хийж байгаад 1921 онд Дайчин Дарамжав вангийн хүрээнд Чой Валсангийн баруун замын партизан зэрэгт сайн дураар илсэн ордог. Ингээд ардын хувьсгалын партизан болж эхэлж байгаа. Энэ залуу маань 22 наснаас ахуулаад. Тэр үеэс цэргийн алба гэж бол цэргийн албыг энэ хүн бол тасралтгүй хаасан. За энд нөгөө бэх очир гэдэг хүний бас нөгөө хүүхэд нь
яг хүн одоо аавынхаа талаар ярьсан дурсамжуудыг их үлдээсэн байдаг байхгүй. Тэндээс суулаад ярих юм бол миний эцэг Бихочир өөрийн адуунаас улаанд албадан хэрэгэлсэн гамингийн 5 6 дарга цэргийн улааг өөрөө нэхэн замдаа тэднийг устгаад буу зэвсэг бичиг баримтыг нь авч ардын журам цэргийн штабд хөргөн өгч байсан тухайга багтан ярьдаг гэдэг гэж байгаа. Тэгэхээр одоо саяны улаа гэдэг маань те нөгөө нэг мэдээ хүргэхтэй улаа гэх юм өртөө гэдэг юм ийм улаа гэж хооронд нь авч байгаа хэмжлэн те ер нь бол ийм үргийг хэлээд байна. За Бихочирийн хувьд бол 1923-аас 1925 онд намын төв сургууль, цэргийн ерөнхий сургууль суралцж төгсөөд 1923-аас 1927 онд Ховд аймгийн 2 дугаар сумангийн суртлалын сургагч, 1927-оос 1928 онд дотоодыг хамгаалах газрын тусгай сумангийн комиссараар ажиллаж агаад 1928 онд Зүйлбод улсын Твервийн морин цэргийн Твервийн морин цэрэг Твервийн морин цэргийн дунд сургууль суралцж төгсөж байгаа. Дандрбаатарын Твервийн сургууль сурсан шүү дээ. 1929 оноос 1-р дивизийн комиссараар 5 сар ажиллаж агаад 1930 оноос эхлүүлээд цэргийн ерөнхий сургуулийн туслах комиссар, 31 онд цэргийн улс төрийн газар анх байгуулагдахад хилцээний дарга нь, 1932-оос 34 онд улс төрийн орлогч дарга, цэргийн намын төв комиссийн дарга, 34-оос 35 онд Дорнодын 2-р корпусын комиссар, тэгээд цэргийн ерөнхий сургуулийн захирал 1935-аас 1937 онд бүх цэргийн бэлтгэлийн газрын даргаар тус ажиллаж ирсэн. Ерөөсөө тэгээд нөгөө нэг 22 настайгаас цэрэгт орж ирснээс хойш л байнгын өссөн, дэвжсэн, сурсан те ингээд хөгжиж явсаар хагаад ер нь бол одоо корпус командлагч гэдэг маань тухайн үеийнхэн цололтоо. Тэгээ би энийг ингээд харьцуулаад судлаад корпус командлагч шиг өнөөдрийн яг юу юм бэ гэдээ хайгаад үзэхлээр явж ер нь генералтаа л их ойролцоол мөрөгжилээ. Тэгэхээр маш бага залуу идэр тэгсэн ирнээсээ цэргийн одоо том цолтой ийм хүн бол таарж байгаа байхгүй. За тэгсэн чинь энэ хүний амьдрал бас нэгэн гайхалтай морж идэг нь нөгөө хөдөө орон нутаг ер нь бол манай Монголд адуу малтайгаа ойрхон байгаа учраас те эрэгтэй хүн болгоно л барилддаг штэ. Тэгээ одоо манай сэтгүүлчид гэсэндээ бичдэг. Ямар ч одоо хотод өссөн хүүг те эрэгтэй хүүхдийг монгол хүнийг нэг гадны яг өөртөө адилхан тэр өөр улсын яг нач цэцүү хүүхдэд барилдуулахад яаж хийж яагаад манай монгол хүү бол нэг юм цаанаасаа нэг юм генерээ юу үдсэн харснараа юу мэдгүй яаж хийж яагаад нэг учрыг олоод авчнаа л гэдэг. Тэрнтэй адилхан энэ хүмүүс манаас цэргийн ингэж явахаас гадна цаагаар бас найз нөхөдтэйгөө ч юм уу цэргийнхэн дундаа ч юм ингээл барилдаал ингэж явж л те. Тэгэж явж хагаад 1931 он буюу ардын хувьсгалын 10 жилийн өн тэгш өн энэ том нааданд барилдах боломж олдож байгаа. За барилдахтаа Бихочир маань болохоор Дайчин вангийн хошууны бүхийн сургууль тийм сорилго тийм сургууль байдаг юм байл да. Тэгээд сургуульч юу хта нэг юм одоо юу гэдгийг те нэг тиймэрхүү зүйл болж исэн. Тэгээд тэнд нь өөрөө суралцж хагаад хошуу овоо тахилгын нааданд барилдаж исэн гэж байгаа. Хажуугаар нь өөрөө бас нөгөө суйлах, өмсөх, баруун зүүндээ ачих, хавсрах гэсэн мэхүүдийг юм чадамгаа хийдэг юм бүх байсан гинэ. Тэгэд бүх дундаа бол босоо бүх байлаа гэж шүү. Босоо бүх байсан гэдгийг нутгийн өвгүүд ярьдаг юм. За түүний ах эгч нарын хувьд гэдэг нөгөө нэг өргүүлсэн шүү дээ те. Тэрнээс ш яг төссөн ах эгч нарын хувьд гэх юм бол их тэнхээтэй хүмүүс байсан гэж яригддаг. Игч сайхан бэлгэн сэлэнгэд хотонд нь галзууч нь орж ирэхэд овоодож бариад буюу овоон дээрээс нь барьж агаад хүзүүг нь хуг мушгиж алж байжээ гэж одоо юм яриа байдаг юм байна. За ах гомб гэдэг хүн болгон ах цог бодрох нар нь зодтолтож сум овооны наадам дээгүр гомб цог бодрох нар нь зодоглож сум овооны наадам дээгүр барилдаж байсан гэдэг бас ийм нутгийнхны яриа байдаг. За ингээд 1931 он буюу ардын хувьсгалын 10 жилийн он энэ одоо наадам болоход энэс чи өмнө болохоор 21 оноос өмнө болохоор даншиг наадам болон нөгөө нэг засаг наадам гэж юм тусдаа хийж байгаа шүү дээ. Ингэж яагаад одоо ардын хувьсгалаас хоошоо нэгдсэн том наадмууд хийгээ явж байгаа. Тэгсэн чинь яг 32 наснда цэргийн улс төрийн газрын хилцээний дарга хурандаа Бихочир 32 настайдаа ардын хувьсгалын 10 жилийн өмнө байр наадамд анх удаага барилдаж байгаа улсынхаа наадамд. За тэгээд тэр наадам дээр юу болсон гэхээр 1000 орчим бүх барилдсан гэдэг. За 1000 орчим бүх шүү. Нөгөө хэдүүлээ чи 1951 оны наадам дээр үлээ те 1024 богцоод өглөө. Тэрнээс хойш бараг 90 он гарсан хойно шахуу 1024 богц цуглаж байгаа шүү. Тэгэхээр түүнээс өмнө бас 1000 орчим бүх барилж ирсэн ийм том наадам. Аргагүй л дэнжин тэгшөө учраас те. За тэгээд энэ наадам дээр барилдсан. За энэ дээр бол одоо нөгөө алдарт манай Монгол бүхийн гайхамшиг дээр урд нь яригдчихсэн завхны урт гарт лав гэдэг. Одоо сүүлд бол арслан болж байгаа. Энэ хүн бас тодрон гарч ирж байгаа. Ийм онцгой наадам байгаа юм. Тэгээд энэ наадам дээр бол одоо шүвгийн дөрөвт барилдаж явсараа шүвгийн дөрөвт хин үлдсэн гэхээр яг түрүүний ярьсан завхны нөгөө урт гарт лав гэдэг маамын лав гэдэг энэ хүн. Тэгээ архангаа харьяад хуягтын банзар гэдэг хүн үлдсэн. Завхны ялгуусны вандан
гэдэг. Энэ аяга Ванда авраг биш үстэй. За ингээд Вандан гэдэг хүн үлдсэн. За мөн дээрэс нь нөгөө нэг Булган аймгийн те Богд сумын гэдэг энэ Бихочир гэдэг хүн маань үлдсэн байгаа. За тэгээд Бихочирийн хувьд бол тухайн үед бол анхны наадам учраас ямар цолгүйгээр орж иж байгаа юм шүү дээ те. За магадгүй тэр Даншиг гэдэг юм уу өөр газрын цолтой байсан бол нэг цэргийн ч гэдэг юм цол байсан баг. Бусдаар бол улсын наадам ямар цол байхгүй. Ийм хүн орж иж байгаа. Ингээд шүвгийн 4-т үлдсэн байгаа. За ерөн шүвгийн 8-д хин үлдсэн гэхэлэр Архангайн Содном, Төв аймгийн Жадамбаа нар тэгээд 5 6 энэ хоёртой шүвгийн 8 одоо шүвгийн 8-д энэ хоёр байсан гэсэн үг байхгүй. За манай энэ Бихочир гэдэг хүний хувьд болохоор 5-аас 6-гийн даваанд лам чүлтмийг давсан. Тэгээд 6-гийн даваанд болохоор овсын хэрэгсэн хаймчиг гэдэг бүхийг. За тэгээ Өвөр хангаан тархтын пансан, Төв аймгийн Дэлгэр хааны самдан цэрэг балдан, Өмнө говийн Нэмийн юндан гэдэг энэ хүмүүс одоо эдгээр нэг шүвгийн 8-д үлдсэн байхгүй. Тэгээд энэ хүмүүс нь болохоор начин гэдэг ч юм уу те цолуудаа аваад ингэ явсан. За тэгээд шүвгийн 4-дөр бол түрүүний дурдсан энэ 4 хүн үлдээд. За тэгээд энэ наадам үргэлжилж жагаад үзүүр түрүүн дээр болохоор Завхан аймгийн Утгарт Маамын лавг болон за нөгөө Булган аймгийн одоо Харьяат Бихочир хоёр үлдээд Бихочир нь даваад Монгол улсын арслан цолыг авчиж байгаа байхгүй. Анх орж ирэл шууд арслан. Харин тийм 32 наснда анх удаага улсын наадамдаа зодоглоод тэгээд бүр төрүүлээд 10 давж төрүүлж байгаа юм чи. 10 давж төрүүлээд улсын арслан гэдэг цолыг авч байгаа. Харин 9 давж үзүүрэлсэн манай нөгөө Утгарт лавгийн хувьд энэ наадам дээр бол заан цолыг авч байгаа. Тэгэхээр энэ Бихочир гэдэг хүн бол яа харахгүй онцгой хүн байгаа ч тийм. Тэгээд нэг л одоо орж ирээд анхны наадам дээр орж ирээд шууд 10 даваал төрүүлээл улсын арслан болцсон. Ийм онцгой бүх гэдэг юм бэлээ. За харин тэр 31 оны наадмынхаа дараа дахиад нэг наадамд орсон гэдэг яг дараа жил нь энэ наадмаар бас 7 давж шөвгөрсөн гэдэг мэдээлэл байдаг. За тэгээд түүний араас бол өөрөө биеийн тамирыг сайжруулах хилцгийг өргөтгөөд тэгээ биеийн тамирыг сайжруулах зөвлөл гэдгийг байгуулсан байна. Ингээд 1931 оны 6 дугаар сард Улаанбаатар хотод Монголын биеийн тамир сайжруулагчдын анх дахь зөвлөгөө болсон. Улаанбаатар хотод спортын нэгдсэн цэнгэлдэх хүрээлэн хотын залуучууд өргөн субботникоор барьж түүнийг 8 сарын 1-нд Нэм гарагт нийслэлийн залуучуудын олон нийтийн баяр ёслолоор нээсэн байна. Одоо тэгэхээр Монгол улсад спортын сайн дурын одоо юу гэдгийг те суралцъя гэсэн залуучуудыгаа улам ийм хөтөлбөртөөгөөч үү юм ингээд хөгжүүлэх албан ёсны байгууллага нээгдэж байна. Тэрийг сайн дураараа залуучууд нь барьж байна. Тэгээ хүлээлгэн өгч байна гэсэн үг. Хүрээлэнгийн спорт хүмүүжлийн олон төрлийн ажлын нэг болсон Бөхчүүдийн бүлэг тэнд байгуулсан. Ингээд энэ үеэс эхлээд нийслэл Улаанбаатар хотод бүхийн дуу сонирхол бүхий хүүхэд залуусыг сургах, бөхчүүд барилдах, тэгээ үзэгч олныг цэнгүүлэх, бэлтгэл дасгал одоо хийх те ийм байнгын хийж явах ийм үйл ажиллагаа бүхий төв газар нь болж байгаа байхгүй. Энэ бол бүхийн спорт хөгжөхөд зохих хөв нэмрээ өгч байна л гэсэн үг. За тэгэхээр нөгөө Улаанбаатар гэдэг одоо суурьшмал соёлын шинжилгээгээ илүү төвлөрж байна. Гэтэл адуу малтайгаа ноцтолж явсан хүмүүс маань нэрэл барилддаг байсан шүү дээ. Ямар ч сургууль мургуул гэдгийг дамжаа байхгүй те. Гэтэл хүүхдүүдэд спортоор хичээллэх, биеийн тамираа хөгжүүлэх гэдэг юм уу те. Ийм боломж энэ цагаас эхэлж нээгдсэн байна. За хоёулаа хамтран ажиллаж ярьчаа. Нэг тодруулах юм байна. Хоёулаа яах вэ? Юу яадаг штэ. Одооны дүрмээр бол 10 давах юм бол шууд авраг болж байгаа. Тий. Тэнгүүт одоо дүрм өөрчлөгдсөн юм чинь одоо 31 оны энэ наадам гэж шүү дээ 10 даваад арслан болчихлоо. Энийг цолын нөхөж өгдөг юм баг та. Ер нь нөхөж өгсөн тийм тохиолдол байдаг шүү дээ. Одоо бидний за би одоо нэрийг нь яг тодорхой санахгүй. Гэхдээ сүүлд яасан хин авраг байлээ те. Ер нь бол нөгөө өмнө нь те хэрвээ энэ хүмүүс нь ч 10 даваад ингээд арслан болж шүү дээ. Гэтэл 10 даваад шууд улсын авраг болцсон аврагууд бас байдаг гэдэг байгаа шүү дээ те. Гэх мэтчлэн. Тэгээд зарим нэг нэхэж өгөх тохиолдол байдаг юм ямар ч байсан. Харин тийм энийг бүр зохион байгуулалтанд оруулаад яг нэхэж өгнө гэд тэгээд нэхэж өгөхгүй бол хоёлаа энэ хүнийг арслан гэж яриад шүү дээ тий. Ер нь өгнөө бол өгнөөгөө ил зарлчмаар л юм тий. Тэгэх юм бол ингээд энэ тэндээс материалууд нь гараад ирж шүү дээ. Ядч л үр хойчдууд нь ах дүүнд байж л байгаа юм чинь тий. Ийм гэж гараад ирнэ. Тэр лав гэж хүн болоод арслан юм байна шүү дээ тий. Тэгвэл эн чинь 9 таваад арслан болоод дараа нэг төрүүлсэн байж таарах гэдэг шүү дээ. Тэгвэл тэр хүн чинь бас авраг болчихж байгаа байхгүй. Гэх мэтчлэн ингэж цолын нэхэж өгөхгүй болохоор бас жоо харамсалтай юм тийм ээ. Тий. Тэгээ тэр үед чинь нөгөө одоо ч сүүлд дахиад цол нэмж гарч ирээд байгаа шүү дээ тий. Урд нь байгаагүй цол нэмж гарч ирсэн шүү дээ тий. Тийм болохоор бас өөр мөр байсан байж болох юм. Гэхдээ өнөөдрийнхөөрөө хэрвээ цаашдаа яг үндэсний бүхийнхээ суур одоо цол олох тий даваа ийм учиртай гэж ингэж барьж явах юм бол тэднийг нийцүүлэх хэрэгтэй юм байна. Тий. Ялангуяа тийм дутуу үлдсэн хүмүүст бол айгүй хэцүү санагдаж шин тий. За өнөөдрийн дугаарыг маань аюулгүй байдлын төлөө хамтдаа ураа те Forward Motors гэж байна. За Forward Motors нь
Япон автомашины сэлбэг засварын үйлчлэгээний салбарт 26 дахь жилдээ одоо хэрэглэгч таны найдвартай түнш болон ажиллаж байгаа. Өнгөрсөн хугацаанд тэд хариуцлагатай, тууштай ажилласны үр дүнд Япон улсын нэр хүндтэй 8 корпорацийн албан ёсны дистрибьютор болсон байгаа. За дэлхийн брэнд бүтээгдэхүүнүүдийг Монголын зах зээлд шууд баталгаатайгаар хүргэж таны автомашинд тохирсон сэлбэг найдвартай үйлчлэгийг санал болгож байна. За мөн форвардын маань сэлбэг борлуулагчид авто засварын газруудтай хамтран ажиллагаад нээлттэй бүгдийг нь одоо урьж байгаа. Ягаад гэвэл тэднийх дандаа оригинал чанартай сэлбүүд байдаг учраас манайхаас сэлбүүд аваад тэгээд одоо иргэдээ тэр сэлбүүдээр хангацгаая гэж байгаа. За Ford Motors-тай 7510 дугаар хавцаар холбогдож болно. За мөн TC3-ын яг хой талд нь тэдний офис засварын төвөнд байж байгаа. Тийш очиод уулзч бас болох нэ. За баярлалаа. За баярлалаа. За тэгээд одоо үүнээс цааш бол түүний амьдрал ямар ч үсэн энэ бэх очир гэдэг энэ хүний хувьд болохоор нам улсын ажилд идэвхтэй оролцож байсан ойлгомжтой тий. Тухайн үед ч юм бол цэргийн хүч гэдэг юм уу, цэргийн одоо хувьсгалын ихний үеүүдийг өрнөж байгаа учраас тий. Тэр талын маань одоо бүлэг илүү хүчрэхэг гэдэг юм уу тий. Төрийн хэргийг шийдэж байгаа. Тэгэхээр одоо энэ хүн одоо ямар л бол ямар байдлаар одоо цэрэгт байгаа учраас ингээл нам төрийн ажилд оролцоосоор аргагүй бол. Тэр 1924 онд Цэцэрлэг Мандал аймгийн буюу одоо манай Архангай аймаг тий. Цэцэрлэг Мандал аймгийн орон нутгийн захиргаа байгуулах одоо нийтийн төлөөлөгч гэх юм одоо тий нэг юм төлөөлөгч энэ тэхэ гэж юу лээ намын төв ороо за намын төв орооны төлөөлөгч гэж явах юм байна тий тэгэхээр ч одоо Цэцэрлэг Мандал аймгийн орон нутгийн захиргааг байгуулж ийн гэхээр чин тэнд яг нөгөө Архангай аймгийн чин хил мэхлэл тий тэр нөгөө засгийн тамга газар гэдэг юм уу ямар нэгж байх юм тэр болгоныг зохион байгуулж байгаа намын төв орооны төлөөлөгч нь байгаа байхгүй энэ хүн тэгээ 1930-ад оны заагт барууны нуглаа, зүүнний нуглаа гэж яриад байдаг шүү дээ, зүүнтний нуглаа гэдэг. Тэр нуглаа алдаа завхарлыг засах намын төв орооны төлөөлөгчөөр завхан дээрэс нь Хинтий аймагт ажиллаж ирсэн. За 1929 онд намд цэвэрлэгээ хийх 2 дугаар шалгалтаар намын төв орооны төлөөлөгчийг даргалан Богдхан уулын аймагт ажиллажээ гэж байгаа байхгүй. Одоо Төв аймаг л байх гэдэг шүү дээ. Богдхан уул гэдэг чинь. За ингээд 1932 оны 6 дугаар сарын 29-нд хуралдсан намын төв ороо Төв хянан шалгах комиссийн онц 3 дугаар хуралд дэлгэрэнгүй үг хэлж цэргийн сүр хүчийг нэмэгдүүлэх, эв нэгдлийг бэхжүүлэхийг онцлон тэмдэглээд эвлэлийг намтай адилтгах гэлээ. Эвлэл шашны талаар буруу тогтоол гаргалаа. Уг тогтоолд засаг захиргаанд даалгасан олон зүйлийг хасах, эвлэл нь намын удирдлагын дор ажиллах тухай бүгд хурлаас заалт өгье гэх мэтчлэн тэр үед ингэж чанга дуугаар одоо тий одоо гүйцэтгэх хэлэх ёстой үгүүдийг хэлж явсан ийм үе юм байна л да. Тэгээ Монгол зөвлөлтийн найрамдлыг эрхэмлэх, феодлын хөрөнгийг хураахад гаргасан алдааг засах, намын төв орооны тэргүүлэгчдийн тоог цөөлөн, чадварлаг хүчтэй удирдлагыг сонгох, намын хянан байцах төв комиссийг татан буулгах, намын ажилд туслах, бага эрэхтэй газар болгох зэрэг олон саналуудыг тавьж ирсэн. Тэгэхээр энэ хүн тэр тухайн нэгдсэн хурал гэдэг юм уу те 32 оны 6 дугаар сарын 29-нд хуралдсан намын төв орооны энэ хурал гэж те энэ хурал дээр тавьж байгаа шаардлагууд нь ингэж тавьж ийн нэтэр гэхээр чим нэг талтаа бол яг үнэхээр одоо хин нэгний одоо шууд те хараанд өртөгч гэдэг юм уу эсвэл ингээд нөгөө нэг юм ер нь бол ингээд анхааллын төвтөл очичл байгаа л хэлбэр байх л та. Тийм байна. Одоо жишээлбэл феодлын хөрөнгийг хураахад гаргасан алдааг засах гэж байгаа байхгүй. Энэ нөгөө нэг сохроор шууд зөвлөх бод улсад те хийсэн тэр үйлүүдийг манайх эхлээд шууд Монголд авч хэрэгжүүлэхтэй. Одоо нөгөө нэг юу гэдгийг хаан торс байж байгаад хаан торсынхаа феодлуудыг халах гад те тэнд байгаа тариачин будаачнаас авдаг байсан татвар нэтер юм уу бүгднийг хасаад хаан тэр нөгөө нэг ван гэдэг юм уу тэднийхэн цэргийг зэвсгүүдийн эрх мэдлийг нь хураагаа хөрөнгийг хурааж байгаад ингэдэг штэ. Яг тэр байдлыг Монголд авчирнгуутлаа адилхан хийгээ ичиж байгаа штэ. Тэр нь өөрөө эргүүлээд нэгдэл мэдл гэдэг ч юм уу ийм зүйлсийг ингэж хийх гэж оролдоод тэрнээс нь болоод 1932 онд ард түмэн бослог гаргаад хөвсгөлийн хашаантаас ахуулаад ингээ арангаа маргаагаар хамраад явдаг штэ тэ тэрийг тэгэн гутал эсэргүүнэрийн бослог гэж одоо нийлэн гутлаа тэрийг дарж мардаг цэргээр тэ гэх мэтчлэн энэ болгоны чинь яг энэ хүн хилээд байгаа байхгүй феодлын хөрөнгийг хураахад гаргасан алдаагаа засаа гэх тэ гэх мэтчлэн ингэж хилээд байгаа. За тэгээд энэ бүхнээс үүдээд энэ бэх очрыг за ер нь бол 1930-ад онд төшмөл байсан баян хүний хүү гэж шүүмжилж байгаа. Яагаад нөгөө өргүүлсэн шүү дээ. Аав ээж нь өргүүлсэн шүү дээ. Тэр айл нь бол хөрөнгөтэй чинээтэй те юу гэдгийг ингээд удам залгасан аав ээжийнхэн одоо аав залгасан адуу мал аваа явж байгаа ийм айл байлаа гэхэд л тэрийг төшмөл байсан баян хүний хүү гэж шүүмжилж эхэлсэн. Тэгээд цэргээс төр бүр халтсан.
цэрэг салаа хийсэн. Дарамжав овгоо өөрийн жинхэнэ эцэг мангалаар сольж овголцсон эргүүлээд. Тэгжиж нөгөө нэг энэ хүмүүс намайг өргөж авсан жинхэнэ эцэг маань энэ шүү гэдэг юм уу те энэ байраа олж авсан байна. Ингээ Германы коммунист намын дарга Эрнест Тельманыг фашистууд барьж хориход Бехочер гарын үсэг зурсан эсэргүүцлийн цахилгаан утас явуулсан баримт байдаг. Тийм үү. За бас ингээд нэг юм гарч ирээд байгааз. Тэгээ Бехочерийн хувьд бүх юм ингээд юу гэдгийг хүмүүсийн ховдсонд эргүүлэгч гэдэг юм уу те эсвэл энэ бас нэг юм ямар нэгэн хүний зүгээр гаргаж ирсэн баримт гэж болно шүү дээ те ерөн зүгээр ингээд байдал ер нь бол эвгүүтэд эхэлсэн. За ингээд 1937 оны ер нь бол ингээд 30 онд ингэсэн нэг удаа зэрэгээс нь халуулсан. Тэгээ дахиад нэг юм өөр юмд холбогдуулж бас байхгүй болох гээд нэг юмтай холбогдсон гэдэг юм. Тэн дээр нэг баримт хинэг амаар хэлүүлсэн ч байдаг юм те. Ингэсэж байгаа. Ингэж явсараад 1937 оны 9-р сарын 10-ны өдөр прокурорын зөвшөөрөл баримтлах тогтоолгүйгээр шууд ордерээр баримтжилсан. Тушаалаар шууд. Тэр чинь уул нь бол ингээд за энэ хүнийг баримтлах гэсэн юм а те ийм байна гол прокурор шалгаад за баримтлах зөвшөөрлөг өгөх ёстой шүү дээ. Гэтэл тийм дамжлагуудаар орохгүйгээр шууд нэг хүний гар үсгтээ баримтлаа гэсэн юмар шууд баримтжилж байгаа байхгүй. За тэгээд Бехочер одоо энэ дэр бид бүхэн маш олон удаа дуулсан да. Монгол улсын ерөнхий сайд асан одоо гиндэн тэгээд бүгд найрамдах Монгол Ард улсын анхны өрлөг жанжин Дэмэд нарын одоо хүмүүсийг те хувьсгалын эсэргүү байгууллагыг энэ хүмүүсийн одоо байгуулгын те одоо энэ Бехочерыг барихтаа Гиндэн Дэмэд хоёрын хувьсгалын эсэргүү байгууллагын 1932 оны гишүүн гэж байгаа. Дээрээс нь төвийн нэг удирдагч нь нам засгийг устгаж түүний оронд хөрөнгөтний харгас засгийг байгуулахын тулд зэвсэгт бослого гаргах. Дээрээс нь Японд урван орох эсэргүү байгууллагын төлөвлөгөөг биелүүлэх бэлтгэл ажлыг хийж байсан. Тэгээд эх орноосоо орвсон хувьсгалыг худалдагч ардын дайсан гэж шүүх цаазын бичгийн за 43, 44, 45 дугаар зүйлээр хянан 1937 оны 10 дугаар сарын 25-ны дотоод яамны дэргэдэх онцгой бүрэн эрхэд комиссийн 1-р хурлаар хуулийн дээд хэмжээ өгч мөн сарын 26-нд гүйцэтгэжээ гэж байна. Тэгээ Бехочерыг эх орноосоо урвж эзэрхэг түрэмхийн улсын тагнуул болж байсан гэж 1938 оны 9-р сарын 16-нд намын бүртгэлээс хассан. Бүр сүүлд нь 37 онд 10 дугаар сард барьчаад ингээд ялын дээд хэмжээ өгөөд тэгээд тухайн сарынхаа энэ чинь баг 25-нда бариад 26-нд гүйцэтгсэн юм шүү. Тэгж харагдаад. Тий, тэгээд дараа оных нь 1 сард намын бүлгээс хасж байгаа байхгүй. Намын одоо гишүүнээс хаслаа гэдэг юм уу те бүртгэлээс. За тэгээ яг энэ тухай Бехочерийн ганц хүү Мягмар Жам гэж хүн байгаа. Тэгээ энэ хүнээс ямар яриа исэн бэ гэхээр за 1937 оны 9-р сарын 10-нд хагасаа өдөр эцэг маань ажилласаа ирээд хоол идэж бас арх ууж байсан байх. Гэтэл хотын комендант цэргийн Үлзий гэдэг хүн ирж аавыг маань маршал хорлоогийн чавалсангийн конторт хуралтай гэж дуудсан юм. Эцэг минь тагштай архиа хурлаас ирээд уун гэж орхиод яарч бугуун цагаат зүйлгүй хуучин хөрөм савхин дээрээ өмсөд явсан нь бидний үрдийн хацал байжээ гэж. 2-3 хоногийн дараа шөнөөр дотоод явдлын яамны 3 хүн ирж нэгжлэг хийж манай авдар савыг онгичин нэг алтан сэлэм 2 буу нилээд валют буюу одоо нэг юу гэдэг юм те нөгөө рубль ч гэдэм үү те одоо нэг тийм гэх гээд нь штэ. За тэгээд энэ дээр болохоор СССР-ийн Батлан хамгаалахын ардын комиссар Вошиловоос 1932 оны 9-р сарын 15-нд дурсхов гэсэн хаягтай цүнхний тусгалын тэмдгийг салгаж бидэнд өгөөд цүнхэнд нь аавын одон тэмдэг бичиг баримт үнэмлэх зэргийг хийгээд манай зургийн цомгийг бас авч явсан юм а. Ийхүү 13 настай байхад эцэг манд баригдаж бие өнчрөн эсэргүүний хүүхэд учраас сургуулаас хөөгдөв. Хэлмэгдэл гэдэг ийм л үр дагавартай байсныг би биеэр үзсэн гисчхэн хэлмэгдлийг цагаатхан үннийг сэргээж байгаа шинжлэл өөрчлөлтийн ачаар эцгээ ямар хүн байсныг мэдэх сайхан боломж олдсонд одоо үнэхээр баярлаж явдгаа гэж энэ хүн хэлсэн баг. За тэгээд эцгийн мөрдөн байцаалтын материалтай танилцахад хүүтэй гэдгээ хэлээгүй байгаа нь надад муу юм битгий болог гэсэн хэрэг баха. Тэр өөрөө хэлмэгдэж намаага ботсон одоо үнэн л байх аргагүй те. Би ч бас одоо юу гэдгийг нэгсэндээ хэлмэгдэн гэдгийг те хэлмэгдүүлэлт гэдгийг ингэж амьдралаараа мэдэрсэн юм а гэж байгаа байхгүй. Энд чинь бас нөгөө нэг хороохоос гадна ард нь үлдэж байгаа үр хүүхднээ тэр юмд маш хүнд штэ. Тэгэл одоо юу гэдгийг удам залгах хүүгээ те нуугаал явсан л байгаа байхгүй. За тэгээд яг энэ үйл явдал чинь миний яг нэвтрүүлгийн эхэнд хэлээд байгаа шүү дээ те. Шүн орой тэгээд жагсаалынхаа хувцастайгаа ир гэдэг үлүү те.
дуудаал тэр 77 одоо цэргийн одоо хариуцлагатай өндөр албамтчаалтай хүмүүсээс 72 нь тэр чигтээ баригдаал. Тэгэл бүр юу ч болоогүй ямар ч шүүх болмолны тийм байхгүй шууд так гэж байхгүй л гачиж байгаа. Тэгээд тэр нөгөө нэг мэдээж өмнөх одоо үзэл санааг одоо дагж исэн гэдэг ч юм уу те гиндэн болон дэмдийн хэрэг гэж одоо гаргаж ирээд тэр хүмүүсийн одоо нэр бүхий юм дээр өөрсдийнхөө асуудал үүсгэж болох дайснууд юм уу те асуудал үүсгэж болох нөгөө талын хүчнийг байхгүй болгож байгаа л ийм л гашуун үнэн л дээ ер нь бол. Ингээд ямар ч шүүхийн шийдвэргүй онцгой бүрэн ихэд комисс гих хоёр хүний гар үсгээр онцгой бүрэн ихэд комисс гэдэг хоёр хүн хүний гар үсгээр 1937 оны 10 дугаар сарын 25-ны одоо өдөр ялын дээд хэмжээгээр шийдгэсэн байдаг. Ингээд Бэх очрыг 1937 онд улс төрийн хэрэгт шийдгүүлсэнийг бүгд найрамд Монгол Ард улсын дээд шүүхийн бүгд хянан үзээд 1963 оны 10 дугаар сарын 30-ны өдөр тэг 84 дугаар тогтоолоор уг хэрэгт холбогдлого болгон цагаатгав гэж байгаа. 63 онд. Тэг энэ 63 онд цагаатгаж байгаа 62 онд цагаатгаж байгаа энийг чинь болохоор одоо нөгөө нэг яг цагаатгсан үед нь те одоо том хурал хийж байгаа цагаатгаад тэгээд түүний ард үлдсэн эхнэр хүүхдүүдэд нь цагаатгсан бичиг нь өгдөг шүү дээ. Гэтэл тэнд цагаатгалын бичиг авч байгаа эхнэрүүд эмэгтэйчүүд юу гэж ийсэн гэ тэр дундаас эчин хорлоогоо тэгдэг нөгөө тайзлагдсан юм амьд домог эчин хорлоог болохоор тэр нөхрийг нь цагаатгсан гэдэг бичиг харчаад та нар надад яах гэж энийг өгч байгаа гэдэг. Шууд те надад итгэсэн чигээр нь орчихгүйсэн та нар надад ингэж хэлж одоо би яах ингээд тэгдэг штэ. За тэгээд Хувьсгалт намын хянан шалгах хорооны 1998 оны 3 дугаар сарын 30-ны өдрийн 40 дугаар тогтоолоор Бэх очрыг 1923 оны одоо Монгол Ардын хувьсгалт намын гишүүнээр нэхэн сэргээх тогтоол одоо гаргасан гэж байна. Яг сүүлд нь хассан масан л гэдэг л дээ, тийм. За хүүгийнх нь яг нэг дурсамж яриад нэвтрүүлэг өндөрлөе. Яг нөгөө Дэмэд Жанжин гэдэг шүү дээ, тийм. Дэмэд Жанжин бол одоо тэр нуглаач гэдэг юм уу одоо нэгтгэл коммунжуулах гэдэг юм уу энэ ажлуудыг Монголд шууд хуулбарлан хийгэн гутал одоо ард түмэнтэй тулгарч байгаа ард түмнийг бол эвгүүтүүлж байгаа хэцүү болгож байгаа тийм энэ болгоныг харан дээрэс нь нөгөө бурайдуудыг маань лам одоо хувиргуудыг маань ингээд хотгодуудыг маань гэдэг юм уу ингээд шахаад тахлаар Дэмэд генерал ч уурлаад тах шүү дээ өрлөг жанжин чинь бүгд найрамд Монгол Ард улсын анхны өрлөг жанжин ард түмнээ өмөөрөөд уурлаад шууд ингээд буруу та нар ингээд зүтгээд нөгөөдөө хамгаалаад идэг. Тэгсэн чинь Дэмэд болохоор энэ хүнийг болохоор 1937 онд хоошоогоо цэргийн одоо бэлтгэл үзүүлнэ хэрийн сугал харуулна гэж авч яваад замд нь галт тэргэнд хор очиж байгаа шүү дээ. Тэгсэн чинь Дэмэд Жанжиныг эргэж авчиад орчуулга хийх одоо юу нь болдог байхгүй. Тэгсэн чинь яг тэр орчуулгын одоо зүйлд нь Бэх очир явж байгаа. Тэгтээ хүүг аваа явж байгаа. Тэгээ хүүнд яг тэрийг харсан дусамжаасаа хэлж байгаа байхгүй. Миний эцэг бүх цэргийн бэлтгэлийн газрын дарга корпус командлагч солтой 1937 онд эсэргүү гэгдэн баригдлаа. Аав маань намайг багд ээжийг хөдөө гарч эмээ туслалцсан хүү болон гэр малаа харсангүй хэмээн гэр бүл салж хотод иржээ гэж байгаа. Тэгэхээр одоо эхнэрээсээ салтсан ч гэдэм үү те эсвэл хүүхдтэйгээ юм хоёулаа байсан байгаа байхгүй. За би эмэг ихтэр өссөн юм. Аавыг Ханд гэдэг эмэгтэйтэй танилцсны хойно 8 настайдаа ирж 13 нас хүрсэн жил аав баригдаад би сургуулаа орхин хөдөг эргэж зорсон гэдэг явцсан хүн. Тэгэд 14 настайдаа Булган аймгийн Гэгэрлийн хилцсэн байцаагчаар ажиллаж байтал банкны дарга Дамдын сүрэн эсэргүүний хэрэгээр баримтсагдав. Гай болж гэрт нь байсан намайг ажлаас халлаа. За аавыг цэргийн дарга байхад Дэмэд Жанжин нас барж чанарыг оршуулахад би дагаж очихдоо оронд нь ямар хүн болох вэ гэж асуувал аав юр бодол боллгүй боловсралтай хүн гэвэл малжил байна да гэж хариулж байлээ. Аавыг баригдсан дараа намар нь ээж бит хоёр хувцсыг нь солихоор очоод аавыгаа нэг харсан. За миний төрсөн ээж Жанжин мэжжтэй суугаад амар сайдын хашаанд байх үед хөгшин ээж намайг дагуулan амургаанд очиж учрыг хэлбэл цагийн аяс одоо яах вэ гэх аястай байсан да. Аавыг 10 дугаар сарын үед буудсан баг. Дэмдийн хамаатан Японы бослог гарах оролдлого сэтсэн гэсэн хэрэгт холбогдуулсан бололтой билээ. Миний хойд эцэг Жанжин Мэжид бол улсын заан золдоо бүх аавын үед 3-4 давдаг байж 25 жилийн явгаар заан болсон санагдана. Гэрт нь бөхчүүд их цугладаг байсан. Их Монголгоо өргөдөн ирээд манад байв. 70 настайдаа молиг бүргэд Баточрын арслан амлахад арслан ихэд дурамжхан байх шиг байсан. Их Монголгоо арслан хайчхаад би чамаас ясаар илүү байна даа гэж хэлж байж билээ. Гэх мэтлэн одоо бүхтэй холбоотой болон аавтайгаа холбоотой дурсамжууд энэ хүн хуваалцсан байт юм.
За тэгээд Бехочер 1923 онд намын гишүүн болж намын удаа дараагийн их хурлын төлөөлөгчөд сонгогдож байсан бөгөөд Монгол Ардын Хувьсгалт намын 9-р их хурлаас намын дүүрооны гишүүнээр сонгогдож байсан. 32 онд Хөвсгөл Аргангай аймагт гарсан бослогыг дарах Чоймблийн отрядын комиссараар явж исэн. 1932 онд Байлдааны гавьяаны 1-р одон, 36 онд Алтан гац, Ардын Хувьсгалын 15 жилийн ойн тэмдэг, Улсын баг хурал, сайд нарын зөвлөлийн 1936 оны 2-р сарын 27-ны өдрийн 15 дахь тогтоолоор корпусын мэдгч хурандаа генерал золоор шагнагдчихсэн. Ийм одоо цэргийн зүтгэлтэн, ийм одоо улсын зүтгэлтэн ийм хүн ямар ч гэсэн Монгол бүхийн одоо түүхэнд 2 жил одоо нааданд барилдсан байх нь шүү дээ, тий. Тэгээ эхний жилээ бол шууд төрүүлээд 1000 гаруй бүхөөс төрүүлээд Монгол улсын аслан цолыг хүтдсэн байдаг. Тэгээд дараа жил нь бас зүгээргүй тий долоод аваад шивгэрж исэн гэх мэтчлэн ийм одоо нэг ийм цаанаасаа өгөгдөлтөө ясны бүх байсан байна. Түүний амьдралыг нөгөө талаас нь харах юм бол яа гарахгүй л цэрэг одоо юу гэдгийг те бослого тэмцэл одоо дайн тулаан мэдээс баруун зүүнний нуглаа тэгээд төрийн зүтгэлтнүүдийн хоорондын өсөлтөө одоо нэг нэгнийгээ одоо юу гэдгийг те цамаасаа холдуулах энэ зүйл өртсөн ийм нэгэн хүн байдгийн байна. Тийм байна. Яра тэгшөөтэй жилүүдийн барилдаан гэж шүү дээ. Одоо энэ 10 бүхэл байгаа байхгүй юу? Тэгж шүү дээ нэрэ те. Тэр 10 бүхийн нэг нь болж байгаа. Тийм байна. 10 жилийн 20 жилийн яг л явах нь шүү дээ тий. Тэгэхээр чи яг 10 жил гэхэр чи эхний 10 жилийнх нь их нь бичигдэх юм шүү дээ. Хамгийн эхний тэгшүүн дээр төрүүлсэн баг. Тий. Одоо Ардын Хувьсгалын жилүүдийн одоо аваргууд гэх юм бол төвдөн дээр жаврагаас эхлэх шүү дээ тий. Төвдөн дээр жаврагаас эхлээд явах байхгүй аваргууд нь гэх юм бол. Тэгэхэд л төвдөн дээр жаврагч юм болохоор 1939 онд төрүүлж байгаа шүү дээ. Бүр 39 онд. Энэ хүн чинь бүр 31 онд төрүүлж шүү дээ тий. За баярлалаа ганушаа. За баярлалаа. За өнөөдрийн дугаарыг маань аюулгүй байдлын төлөө хамтдаа ураатай Forward Motors event тэтгэлээ. Нэвтрүүлэг маань та бүхэнд YouTube-ийн Од Мөндөр сувг болон NTV телевиз за мөн 83.3 170-аас төлөвний Од Мөндөр хажуугаар хүрсэн. За ганушаа дараагийн дугаараар уулзъя. За баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од Мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүү мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүүг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од Мөндөр нэр дээрх Худалдаажлын банкны дансага 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгийн утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од Мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.